Улсын нэг телевиз үзүүлж байна. Эрхлэгчийн өрөө. За болчлоо эрхлэгч. Аа. Та юу хийгээд байгаа? Аа, энэ Елена Макаренко гэж хүүхдийн сэтгэл зүйч хүүхэд гэртээ аз жаргалтай өсөж тойрноход хэрэгтэй 60 өгүүлбэрийг жагсаагаад бичсэн байна л да. Оо, за. Тэгээ би энэ эцэг эхчүүдтэй хандаа зориулаад эдгээр үгсүүд дундаасаа нэн шаардлагатай 9 өгүүлбэрийг бас хэлж сонирхуулъя гэж бодсон юм. Тэгэж бас Хөө. гоё штэ. За, тэгвэл эцэг эхчүүдээ өөр хүүхдүүдтэй эдгээр үгсийг байнга хэлж байгаарай. Нэгдүгээрт нь би чамд хайртай. Юу ч болж исэн ээж нь аав нь зөвхөн чамайг л хайрлана. Чамд уурлаа гэд хизээж чамайг хайрлахаа болохгүй. Чамайг хол байсан ч гэсэн хайрладаг. Маш их сансан шүү. Хүүхдээ сонгож авдаг байсан бол ээж нь аав нь зөвхөн чамайг л сонгох байсан. А бас баярлалаа. Мөн миний амьдралын хамгийн сайхан мөчүүдийн нэг байлаа. Өнөөдөр хоёулаа үнэхээр гайхалтай сайхан тоглолоо. За, эдгээр үгсүүдийг хэлж байх юм бол үр хүүхэд минь гэр гэртээ аз жаргалтай өсөж торндын байна, эцэг эхчүүд ээ. Наа чи ёстой хэрэгтэй зүйл юм байна да. Хоёул юу яаж яд энэ нөгөө үзэж байгаа аав ээжүүд өвөө эмээнэрт ер нь цуурлаар ингээ байн хүргэжүүл гэдэг. Гоё юм шүү. Тэгэл та. Хэрвээ эдгээр үгсүүдийг хүүхдүүдэд байнга хэлж явах юм бол үр хүүхдүүд маань эцэг эхийнхэн хайрыг илүү гүн гүнзгий мэдэрч өөртөө итгэлтэй болж баяр баясгалантай амьдарч мөн бусдад ч гэсэн баяр баясгалан түгээж чаддаг нэгэн болд юм байна. Тийм штэ. За, ингээд бяцхан үрсийнхээ ертөнцөөр үзэгч та бүхэндээ хамтдаа аялдаг эрхлэгчийн өрөө шоу нэвтрүүлгийн шинэхэн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Ингээд нэвтрүүлгээ эхлүүлье. Таныг судалт орж. Баярлалаа. Аз жаргалтай хорон мөч бүр тантай хамт Номин Homestyle чанарын баталгаатай эрүүл ахуйн шаардлага бүрэн хангасан хүнс Номин Foods. Нана нана хүүхэлдэйн контент Lemon Cake TV. Ухаалаг ээжийн эрүүл сонголт Baby Cook. Амьдрал дамтны минь Бурамхан. Эрхлэгчийн өрөө нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Дараагийнхаа зочныг угтаж авцгаая. За, дараагийн зочноо угтаж авъя. За, нааш яваарэ. Гүгэрээ. Нааш, нааш, нааш. Нэш нэш. Нааш. Тийшээ сууя. За, сайн уу? Хөөхөн гүнж ороод ирлээ дээ. Шүб. За. За, нэг өсч. За, эргүү жоох өргөж. Шүбэр. За. За, сайн уу? Сайн. Чамайг хэн гэдэг? Аданга. Цэцэрлэгт явж гин одонгоо? Тий. За, Явж гин. Цэцэрлэгийн найзууд байгаа юу? Бага. Цэцэрлэгийн найзуудыг хэн хэн гэдэг вэ? Аа. Ундагах амглан ишүү ог тэн тэнүү. Оо, зөө. За. Тэгэхээр чин баавгай бас чиний найз уу? Баавгай биш юм уу? Баавгай өд амьддаг. Оо, тийм үү. Тэгээд баавгайтай танаа аав зодолцсон гэсэн мэт дээ. Тий. Тэгээ хэн дийлсэн? Ээж. Ээж. Аавгатай аав чинь зодтолтохоор ээж чинь дийлсэн юм уу? Ээжэд хэлсэн. Аа, зөө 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 зөө. Яагаад баавгайтай аав нь зодолцсон юм? Яагаад тэгвэл тийг хоол идгээд өшөө яваад байсан. Аа. Ээ модондоо. Аа. Танаа аав чи ой модонд юу хийж исэн? Аав эм би нэг ээ модон тоглож байж шин чинь нэг баавгай байсан. Аа, Тэгээд за. аав зодорсон. Баавгайг тэгээд эмнэлэг твтүүлсэн үү? Аавын уцааг эмнэлэг дуудаагаад. Аа, за за. Оо, зөө зөө. Юу гэж хэлж дуудсан? Багш надаа бүх эмчийн дугаарыг хэлж өгсөн. Тэгээ би бичээгээд тий ингээ залгаа бичээгээд хэлсэн хэлжээ. Тэгсэн чи эмч өгсөн. Тийм үү, ингээ машинага Юу юу гэдэг ирсэн. ийн үн ингээд аваа явцсан. Аа, зөө зөө зөө. Зүйтэй. Баавгай ямар хуу амтан байна? Нэг дэгийн имжигтэй тэгээ тэгсэн мөглөө цаан дуугаагаалаад яваад байсан. Цан яагаад? Цан дуугагаа дайшин болгоо аав зодсон. За баавга нь одоо идэгсэн болов? Идэж байгаа шууд ингээ эм одонд нь хөвөж өгсөн. Хүүргэж өгсөн. Аав ээж аав үгүй аавтай хамт. Аа за за. Үгүй. Чи бас чаныг зодсон гэлөө? Үгүй аав зодсон. Аа аав зодсон юм уу? Аа аав нь ер нь зодон ч юм уу? Тий. Шүмөглөө баглаг багдаг. Аа тэгсэн мөртлөөсөө барилга барьд юм уу? Аха. Чан яагаад аавд чинь зодуулсан? Чан цан ингээ би нэг унжаахад ингээд угаагаа дашин. Тэгээд аав уугалзаа гадаа гаваад ингээ зодсон. Аа зөв зөв. Тэгээ бас эмнэлэгт өгцөн үү? Нөгөө шөнийх нь нөгөө нэг ой нэг өмд нээчүүлч. Чи бас туулаанд муудсан луу өгсөн юм уу? Үгүй тэг ууга мэдгүй гэж үгэ муудсан луу идсэн. Аа өөрөө өөрөө л очиод идсэн юм биш те? Би зүгээ ананаг туслаад луунаа аялж шин. Тэгээ тэр муудсан луу идсэн туулаа яасан? Гижүүн өвчөөгөө би юм шиг малгай өвчөө эмчийн юм авч аваад янзлж өгсөн. Аа чи юу? Чи өөрөө янзлж өгсөн юм. Пүүх. Харин нөгөө баавгайг би чадахгүй болгоо эмнэлэг төгөөгөөд өгсөн. Аа. Тэгэхээр чи ер нь амтан сайн мэддэм байх те? Баавга, чон, туулаа гэд. Аа. Тэд нар чиний хэлснийг ойлгодгоо. Ойлгодог. Дандаа. Чи юу гэж ярьдээ? Туулаатай юу гэж ярьсан? Чи дахиж бити хохоотой нэг муудсан нэг луу идээг ингэж хийсэн. Тэгсэн чи юу гэж байна? За яг уу ингэж. За яах вэ? Яаж юу гэж хэлж байгаа юм? За яг уу ингэж. За яах вэ яах вэ гэд ингээд дэгдээ далга болцсон уу? Дидээ нөгөө хугд үсгэж байгаа ч алга болцсон. Аа. Чонод юу гэж хэлсэн чи? Би дахиж тэгээгээ Аа гэсэн. Тэгээ буцаад авуу ингэж аа зүгтаал явцсан. Аа баавгаан тэгвэл юу гэж хэлсэн? Баавгай тийсэн зө ингээ санджаг үшээл явцсан. Тийм. Эм олууга. Санджаг хугдангүүгээл явцсан. Чанга чанга хурдангүйгээ л явцсан юм уу те? За чи өөр ямар амтантай ярьсан? Аа, Шүстэй. Сүнстэй ярьсан уу? За. Аха, шүүс ингээ явзаахта ингээд нэг нэг хаалга мөгөөлсөн. За. Тэгээ эмнэлэг твчин байсан шигсэн чинь. Тэгээ нөгөө юмд нь очиулсан Аа за. би. Тийм үү. Юу гэж хэлээд очилсан? Замаа хаад явуул та ингээ очиулсан гэдлүү. Оо сүнсийг загинцсан юм биш те? Сүнснээс чи айгаагүй юу? Жохон айгаад ингээ би би чи замаа ахгүй явуул та ингээ хэлээд Тэгсэн чи сүнс юу гэж байна? заач. За за гэсэн юм уу? Аа, тэгээд ингээ хугдаа хугдаа ингээ алга болчих. Аа. За чи өөр юунаас айдаг вэ? Нэг зомбиласаас айдаг. Зомби. Ямар зомбиноос? Нэг ингээ явдаг. Ээ гэ явдаг. Аа, зомби тэгж явд юм уу? Чи зомби тэр зомбитэй таарсан юм уу? Үгүй. Оо тэгээ хаана харсан? Би зүгээр зомбитэй юм үзсэн. Аа, үдсэн юм уу? Чи өөр ямар амьтанд тусалсан? Ам. Эм. Нохон тусалсан уу чи? Үгүй. Би эга зүгцэн. Тэгээд ууга дуусан. За тэгвэл тэр дуугаа дуулж үзүүлж болох уу? Энийг авчи тэхүү. Тэгээ тэр дуугаа дуулчих. За тэг. Ямар дуу гинэ? Бүг алав бөмбөг буугууд тийшээ өнгөгдөг дандаа мамайг гүйлэгдэг замайг дан Аавда. тэлэндэ нүгэ буцан охин чи нэгэ надад хэлээч зүгсэн зуга үжүүлээч зүгсэний найзууд Болцгоё. Гүү баяр хүргэе. Ямар мундаг юм бэ? За. Тэгвэл чи ид шидтэй юу? Ид шиддэг юм уу? Тэгвэл шидтэн гарч ирээд чамаа гурван хүслээ биелүүл гэвэл чи юу юу гэж хэлэх вэ? Юу биелүүлэх вэ? Би онгоцон дишэд далайн эрэгтэй ч маа гэн. Оо! За. За. Онгосон онгосон суугаад далайн эрэг дээр очимоор байна. Далайн эрэг дээр очиж яах юм? Ишээ тогломоо гэн. Аа за элсээ. Элсээр тогломоор байна. Далайн эрэг рүү хинтээ явмаар байна. Ээж аав анайнагт би аа ямаа гэн. Ээжийнхэн гидсэн дотор байх үеэ мэддэг үү? Мэддэг. За. Ээжийнхэн гидсэн байхдаа юу хийж исэн? Би би зүгээр ингээ ээжигээ налаас ингээ ээжигээ гэж жохоол тэгээд доогууг нь хөвтэйл ажшин. Оо, ямар мундаг юм бэ? Сайн байж тээ. Тэгвэл чи ээжээс ээжийнхээ гидснээс гарч явах үеэ мэддэг үү? Аа тэгээд ээжингээ гэж үжаагаад ээдээ хамт машинд суужаагаад аа Төрсөн юм уу? явсан. Тийм үү. Хаашаа явсан юм? Эмчэглүү яваад төгсөн би. Оо зүг зүг баг процессыг нь тэр чигээр Мэдчихэж штэ. Ээж ангамдаа зам загнахаа би үйлдэг. Тийм үү. Аав нь чамаа загнаж гин үү? Аав хулаа ингээд байдаг. Ингээ хулаа ингээ жүжиглээд уурлаад байдаг. Аа, жүжиглж уурлаад байна. Яаж жүжиглж ууралдیں۔ Аав дандаа ингээ уурлаад байдаг. За. Ээжийнхаа үгэнд огооч ингээ аав загнагдаг. Оо. Аа, зөв зөв зөв. За, тэгвэл ийм мундаг охиндоо бэлэг хүү. За тгий тгий тгий. Чи бэлэг авмаар байна уу? За тэгвэл мундаг оролцсон одонгийн хүүхэд одонгоодоо бэлэг өгнө. Одонгийн хүүхэд юм чинь бэлэг өгнө. За, баавгатай ярьдаг, чонтой ярьдаг, туудатай ярьдаг мундаг охин байна өө. Олон амьтантай яриарай заа юу. За. За. Энийг чамайг нэвтрүүлэг сайн оролцсон чинь төлөө өгж байгаа шүү заа юу. За. Хөөе. За, хүй. Баярлалаа. Юу гэж хэлдэг вэ? Баярлалаа. За, За ажлын баяртай. амжилт гэлч. Одонгоо баяртай. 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 Анаа нэртэйгээ хувааж идэ шүү заа юу. За. За баяртай. Баяртай. Аз жаргалтай хорон мөч бүр тантай хамт Номон Home Style чанарын баталгаатай эрүүл ахуйн шаардлага бүрэн хангасан хүнс Номон хүйц. За, дараагийн хүүхдээ авъя. Ваа. За сайн уу? Оо, За, сайн уу? Суух сандал мандлаа хүртэл мэдэж байна өө. Шүмрэ. Ямар мундаг хүү ороод ирвэ. Орох гээд ингээ бэлдээ зогсож байсан юм шүү дээ. Харин тийм байна. Тэ. Ер нь бүх юмаа мэдж байгаа юм шүү. За, За, ингээд нэг нэг юм. малгай өмсчээ. Малгай өмсөн дөө. За эрүү жоохон дэш өргөж юм. Аз. Чи одоо эрхлэгчийн өрөөнд ороод ирсэн байна. Намайг эрхлэгч Жавхлан гэдэг. За ахыг нь сургуулийн цагдаа, үнний цагдаа тагтаа гэдэг нь заа юу. Харин чамаг Баяр жавхлан. За тэгвэл Баяр Жавхлан нь одоо супер хүчтэй баатар байсан бол ямар хүчтэй баатар байх байсан бэ? Хүн галз. Аа, тийм үү. Спайдермен үү? Хүн галз ямар хүчтэй юм? Тортой, чадварлаг, мундаг хүмүүсийг авардаг. Аа, за. Тэгвэл Баяр Жавхланд супер хүч байгаа юу? Ямар? Оо. Тэгэхээр чамд хүн алз шиг тийм хүчтэй тийм хүч байд юм уу? Байдаг. Байхгүй юм Чи шүү. хүн алз шиг ингээд торон дээр явж чадд юм уу? Чадахгүй. А гэхдээ хүн алз шиг хүнд тусалдаг те? Аа. Чиний хамгийн сайн чаддаг зүйл юу вэ? Орны өнгөрөл Орны өнхрөлтөө. Аа. Тэрэнд юу вэ? Орон дээр өнхрөөд юм уу? Аа. За тэр чи одоо нэг өсөндөө дасгал гэсэн үг үү? Аа. Булчин хүнгээ булчин байдаг штэ. Хүний чи одоо өнхрөөл ингэхээр би бэлдэр гэдэг чинь одоо хүч булчин булчингаа ингээ том болгоо чадвартай сайн мундаг хүн алс шиг болох гэдэг штэ. Аа. Тэгэхээр энэ булчин хүнд хэрэгтэй байд юм уу? Аа. Юунд хэрэгтэй байдэ? хүн юм зүрх. Аа, чи тэгвэл хүнд юм өргөдөг юм уу? Ээж аавдаа тусалдаг уу? Аа. Чиний булчин тэгвэл зөндөө том болцсон уу? Аа. Харъя. За, гарыг аваад өгч. Аа, за хоёр гараар ингэж. Хоёр гараар. За нөгөө гарыг. Ёо, тийм биш Яа, үү? энэ ардаа. Та шангалта. Хүү, наа чи бүр амар юм биш үү? Ёстой мундаг юм биш. Өө тэгвэл аавдаа ээждээ зөндөө тусалд юм байна Тийм те. байна, тийм байна. Ёстой Чи мундаг дүүг хүн. өргөж дийлэх үү дүүгээ? Жилсэн. Өргөжсэн үү? Оо, зөө зөө. Олон жил өргөдөг. Олон жил өргөсөн юм байна. Чи одоо ингээд энэ булчингаа сайжруулахын тулд ямар дасгал хийв? Багшийнхан би тамирт орсон. Аа, багшийнхан зааж байгаа биеийн тамирт маш сайн ордог байсан. Суниадаг уу? Сүнэдгүй гимнастик хийсэн. О, гимнастик хийд юм уу? Ямар мундаг хүү. Чи тэгээ гимнастик дуртай юу? Аа. Тэгээд тэмцээнд ороо ялцсан. Оо, тийм үү. Оо, зөө. Бас Яа. тэгээ ногоон гэрэл цагаан шиг мөр. Бас орсон уу? Аа, чи Ямар тэгвэл мундаг гарцаар гарахдаа ямар гэрлээр гардаг вэ? Ногоон Ногоон гэрлээр. Улаан гэрэл асуул яах вэ? зогсон. Зүйтэй. Энэ одоо чи гудамжаар ингээ явж байгаа том хүмүүс зарим хүмүүс нь улаан гэрлээр ингээ замаар гарч ийн үү? Зарим хүмүүс гараад байгаа. Тэр зөв буруу юу? Буруу. Том хүмүүсээ та нар улаан гараар улаан Гэрэл асуул. гэрлээр бити яваарай. Замын хөдөлгөөнд болгоомжтой оролцоорой. Яасан Зүйтэй ямар мундаг юм бэ? За тэгвэл чи За. буруу зүйл хийдгүү. Жохон бахта хийж исэн. За, ямар буруу юм хийсэн? Хоолоо асгаж иддэг. Үу, хоолоо асгаж иддэг байсан юм уу? Иддэг байсан. Баяр жавхлан муухай үг хэлдэг үү? Жохон бахта хэлдэг гэсэн. Сэргэлэн. Жохон байхдаа хэлдэг. Жохон байхдаа ямар үг хэлдэг байсан? Ам том хүмүүсийн хэлдэг. Чихэнд хэлэх юм уу? За тий. Хэлж болохгүй үгүй. Хэлж болохгүй байна тий. За за. За за. Тэгвэл анин Одоо сонсохгүй энийг заяа. мартчих тий. За. Чи яг үнэнгээ хэлсэнд маш их баярлалаа. Баяр жавхлан цэцэрлэгт хөөрхөн охин харж ирсэн үү? Найд нүчин нэрээ найз охинтой юу? Хин Оо, тийм гэдэг? үү? Мөг суд. Мөнх сувд. Чи мөнх сувдад хайртай юу? Харт. Хайртай. Хайр гэж юу юм? Гэр бүл. Гэр бүл юм уу? Чи том болоод ямар хүн болох вэ? Цагдаа. Цагдаа хүн болох юм уу? Өө зүү зүү. Яагаад? Ягаад гэвэл цагдаа мундаг. Замын хөдөлгөөн хийдэг. Чамааг ингээд аюулгүй замаар гарахт нь тусалдаг. Тэ? Аа, за өөр ямар хүн болохыг бас бодож боддог вэ? Тийм өөр бодол бас байгаа юу, байхгүй юу? Байгаа. За, ямар? Гал сөнөгч. Оо, за. Гал Гал сөнөгч. сөнөгч юу- ямар гал сөнөгч хүний юун тийм гоё вэ? Машин. Машин барь явах юм уу? Аа. Тэгээд бас л гал гарч байгаа айлд очиж унтраагаад хүн туслах юм байна те. Чи ер нь айгуу маш их тусч хөөхтэй байна те. Одоо сүүлийн үед ямар дуу сонсож байна? Нөлхнүүд нар алтан авч Бит хоёр ах ахыгч хоёр нь чамааг нөгөө машин дотор ингээ гурван хүүхэд суугаад дуулаад идэг тэр дууг айгуу их сонсдог гэж сонссон шүү дээ. Үнэн үү? Яагаад вэ Нөгөө нөгөө 247 дугаар ямар юм долоо бэ? юу лээ? клапу Аа тий. Тий, тэрний дууг мэдхүү чи. бидэн За За, чи дуулаад тэрийгэ өгөөч. дуулаад өгч. ганцаараа сүн түшээ харцаараа хүн ичэн хайр гэдэг том бичээл хайргын зургийг хичээн буцаагаад өгөх бишээ буцаад сүргчэн бүгдээрээ үнэн байх уу будаггүй нүр шигээ хоо гэ түлээгээд ивтэн ха гэ түлээгээд ивтэн. За ямар мундаг юм бэ? За тэгвэл одоо ийм сайхан мундаг хүү чи хоёлаа. Юу хүү? Чи бэлэг авах уу? Бэлэг авмаар байна уу? Амар. За, Авмаар байна уу за. бэлэг өгнө. За, маш үнэн ярьсан, гоё ярьсан, баяр жавхлан дүүдээ нэвтрүүлэгт Булчинтай, оролцсонд тий? нь маш их баярлалаа. Чамд тэгээд сайн сайхныг хүсье. Дүүдээ мундаг үлгэр дуурайл үзүүлээрэй. Ээж аавынхаа үгэнд сайн ороорой. За юу? Хөөхөн даруухан мундаг хүү байна өө хүнд тусч. За, энэ BB Cook гэдэг компани хамт олноос нь чамд өгж байгаа шүү. За. Юу гэж хэлдэг вүлээ? Баярлалаа. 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 Баяр жавхлаа. Баярлалаа. Манай эрхлэгчийн өрөөнд морилсонд баярлалаа. За зүгээрээ гэж явуулаа. Джентльмен юм аа. За баяртай. Баяртай. Баярлалаа. Аз жаргалтай хорон мөч бүр тантай хамт Номин Home Style чанарын баталгаатай эрүүл ахуйн шаардлага бүрэн хангасан хүнс Номин Foods. За үзэгчдээ одоо дараагийн зочин маань хинбэ гэдэг бас их хүлээлттэй санагдчихэв. Охин байх. Батар батараа охин байгаа. Тийм үү? Би хүү гэж бодсон. Охин байгаа. Охин уу? За дараагийн оролцогчоо хамтдаа угтаж авцгаая. Охин уу? Хүү юу? Оо. Сайн уу? За За нааш. ийшээ суучих. Хөө ямар гоё үстэй юм бэ? За. Ямар хөөрхөн охин бэ? Сайн уу? за Танилцах уу? За тих. Чамаа хин гэдэг? Ингүүмэл Ингүүмэл гэдэг юм уу? Хөө, Ямар гоё нэртэй юм бэ те? Нэрийг хин өгсөн? аав Ингүүмэл гэж юу гэсэн утгатай үг юм бол мэдхүү? мэдгүй. Мэдгүй юу? Аа за. Ингүүмэл гэртээ хин хинтэйг амьдэртээ? Дүү ээж аав Дүү ээж аавтайгаа амьдэрт юм Дүү уу? ээж аав дөрүүлээ амьдрт юм байна те. Чи бидэрийг таньж гин үү? Ингээ бүхний авлаа чийлээс авандаа та хоёрыг хараад ижсэн. Өө чи тэрийг үздэг юм уу? Тэрийг үзсэн юм уу? Ингүүмэл тэгвэл одоо эн чинь яах гэж ирсэн бэлээ? Ингээд дурагтаа гарах гэж. Аа тийм үү. Зөв. Одоо ингээд зурагтаар гарч байгаа штэ. Чи одоо би энэ найзуудтай тэгвэл зурагтаас мэдчилгээ дэвшүүлэх үү? Сайн уу наазуудаа намайг ингүүмэл ингээд таанд Аз таагаал уршээ. Аа ямар ямар мундаг юм мундаг бэ? юм бэ? Ингүүмэл цэцэрлэг дээрээ юу хийдэг вэ? Тоглодог. Юу тоглолтыг? Тоглоомор. Ямар Яаж тоглоом? тоглолтыг? Ямар ямар төрлийн тоглоомор. Аа айл гэрдэж тоглодог уу? Аа Айл гэрдэж тоглодог уу? ингээд гэр ингээд тоглодог. Аа гэр гэж тоглолт юм уу? Хинтээ тоглолтыг? Найзуудтайгаа Найзууд нь хин хин гэдэг. цувдаа Сувдаа. оюун бэлэгт Оюун бэлэгт. гигэнэ Гигэнэ. наран Наран. Аа ийм найзуудтай юм уу? Сайн найзууд уу? Оо зөв Аа зөв за зөв. тэгвэл чи гэртээ дүүтэйгээ тоглодог уу? нэгтмэл насгүй штий. Насгүй. Нас хүрээгүй байгаа. Аа хин гинэ? Нэгдмэл нас хүрээгүй байгаа. Нэгдмэл юм уу? Эрэгтэй хүүхдүүд юм уу чи? Эрэхтэй. Аа. Аа, Чи дүүтэй хайртай юу? Ааштай. Дөрөв бүт хоёр нөгөөт нөгөөтгтад бүт хоёр цөг унтлан дор нөхдөд идэг. Өө тийм үү. Аа тийм үү. Өмнө төрөхт нь ингээд яг яхаараа эрэхтэй эрэхтэй ингээд яхаараа эрэхтэй вэ ингээд ирсэн. Өө тийм үү. Ха. Аа охин байгаасаа гэж бодож исэн юм уу? Аха. Тэгвэл адилхан хамтдаа тоглоно доо гэж бодож исэн юм уу? Тэгсэн чи эрэгтэй байсан ч гэсэн тоглож болж гэнэ үү? Чин чамд айдаг зүйл байгаа юу? Жоохон байгаа. Юунаас айдаг вэ? Зүгий Зөөги. Аа. Өөр Хатгуулж исэн үү зүгинд? хатгуулж байгаагүй. Тэгээ яагаад айдیں۔ Дөрөв айдаг. зүгээр л айд юм уу? Ззз тэгээд амар уу? Чиний ус ямар гоё юм бэ? Хин ийм гоё болгож гисэн? Ингээд усаа угаагаад тэгээд уус болохоор ингээ хоёр бууцсан. Доосоо. Өнгө нь будцсан юм уу? Аха. Хэн будч гисэн? Ингээ усцсан буддаг гэсэн. А чи өөрөө ийм үстэй болмоор байна гэсэн юм уу? Ямар гоё юм бэ? Хизээ будсан? Өвөл А, Одоо тэгээ эн чинь ямар өнгөтэй эн чинь үс? яга Аа, ягаан өнгөтэй юм уу? Ягаан увцтай, ягаан үстэй ингүүмэл охин юм уу? Чи ягаан өнгөнд дуртай юм уу те? Ингүүмэл нэр ямар хоолнд дуртай? гомтой шул. Гомтой шүл. Өөр. Дахааны мохтой шул. Чи хазар дээрээ юу зурцсан юм бэ? Зүрх Шивээс юм уу? ээж зурд өгшин. Аа. Хүний зүрх хаана эдээ? Дотор Хайл дотор. Чиний зүрх чи ингээ хацарн дээр байгаа юм уу? үгүй. Хаана эдээ? Бүгднгийнх нь адилхан газар. Бүгднгийнх нь адилхан газар нь хаана идэм бол? Энд дээ. А ингэнийг авч байгаад заачих. За энийг. За. Энд энэ Аа, энэ талдаа байд юм уу? Нэгдмэлийн баас нь гоё үнэртэй юу? Одоо цом мах гэдэг ихсэн. Аа, за тэгсэн чи яасан? Эхэлсэн. Тэгсэн чи яасан? Одоо заахан муухан онортой бол эхэлж байгаа. Аа, жоохон байхдаа гоё юм уу? Аа. Мах иддэггүй багтан. Мах иддгүү байхдаа гоё юм уу? Ингүүмэл дуу мэдхүү. Нэг дууга мэднэ. За нэг гол За. дуу дуулчих идэх үү? Навцандаа яагаад За. навцандаа яагаад судал байдаггүй. Наман яагаад шувууд буцдаг юм бэ? Яагаад яагаад яасан сон юм бэ? Дүү яагаад намайг уяавэ? Тэгтэхэ яагаад нэрсэд татахгүй юм бэ? Яагаад яагаад яасан сон юм бэ? Их хором нь яагаад үдэн байдаг вэ? Аав ээж минь яагаад намайг харилдаг юм бэ? Яагаад яагаад яасан сон юм бэ? За, баярлаа. Ямар хөөрхөн юм бэ? За, баярлалаа. Одоо тэгвэл ингүүмлийн мөрөөдөл нь юу вэ? Там болоод хийх үү? Аа. Там болоод би урсан болохыг мөрөөддөг. Юу болохыг? Там болоод би урсан болохыг мөрөөддөг. Үсчин. Яагаад? Хүний үс сасдаг уу? Аа. Яагаад? Зүрээ урсан болохыг урсдаг. За мундаг байлаа миний дүү. За юу. За маш үнэн зөв хариуллаа. Нэвтрүүлэгт орсон нь маш их баярлалаа. За. За За, одоо яах вүлээ? Нэвтрүүлэг дуусгаар яадаг вүлээ? баяртай. Баяртай гэдэг те. Тэгээд хүмүүс юу өгöd өгдөг вүлээ? Хүүхдэд. Амттай юм байна. Бэлэг байна уу? За нэгдмэл дүүтэйгээ хувааж идэ шүү. За юу. За За. За. Нэвтрүүлэгт орсонд баярлалаа гэд баяртай гэж хэлчих. нэгдвэл баяртай. Баяртай. За. За, баяртай. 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 Баяртайгаа арай л хэлв. Баяртай гэсэн нь баяртай гэдэг. Аз жаргалтай хорон мөч бүр тантай хамт Номин Home Style чанарын баталгаатай эрүүл ахуйн шаардлага бүрэн хангасан хүнс Номин Foods. Нана нана хүүхэлдийн контент Lemon Cake TV. Ухаалаг ээжийн эрүүл сонголт Бэбэ Хүүг. Амьдрал давтны минь бурамхан. Эрхлэгчийн өрөө нэвтрүүлэг маань үргэлжилж яана хөөрхөн бяцхан үрстэйгээ ярилцаж суух бол бид хоёрын хувьд бол хамгийн их аз жаргал байна. Бас энэ шууд тулж маш олон хүүхдүүдтэй ингэж тулж маш олон одоо бүтэн улирлын турш ингэж ярилцсан гэдэг бол үнэхээр бас олдоршгүй хувь заяа. Энэ хүүхдүүдээс маш их энэ эерэг энергийг авч байгаа Тий, тийм ээ. тэгэлгүй яах вэ? Мэдээж одоо яг бас нэг нөгөө ажил мэргэжлийн хувьд ч юм уу нэг орчингоо нэг төрч чадахгүй бас нэг сольсондоо бас баяртай байгаа. Гэртээ хараад эн чинь би хаал идэггүй гэж тэгжлээ Тий. би. Хаад идэх юм уу гэдэг. Ингээд за гих мэтлээ ер нь гэхдээ хүүхэд гэдэг бол цаанаасаа юм гэрэл гэгээтэй сайхан гоё энергийг цацруулж идэг ийм сайхан цагаахан ертөнц байдаг үлээ. Ингээд дараагийнхаа зочинтой уулзцгаая. За тэгээ. За за ороорой. Сайн уу? За, Ахаа сайн энийг уу? л ороод ирлээ. Ямар ганган залуу вэ? За Үс мүс нь ямар гоё юм бэ? Хөө джентльмен. за эрэг өргөж ороо минь. Айд. За. За хоёр хуруугаа ишээгээрэй. За. За сайн уу? Чамаа хэн гэдэг вэ? Банцс Бандрагч. Бандрагч хэд настай вэ? дөрөв. Дөрөв дөрөв настай. За би чамд өөрийгөө танилцуулах уу? Би бол эрхлэгч Жавхлан. Тийм үү. Тийм байна. За За баярлалаа. би бол сургуулийн цагтаа, үнний цагтаа тагтаа. Тийм байна. Тийм байна гэж. Тийм байна. За банзрагчаа. Энэ нүднийх нь энд хэм ажиж юу? Энд үү? Аха. Би. Өө. Өө чи мажиг юм шүү. Энэ дуурж штт яана. Хэм ажиж юу? Өөр юм цогцсон юм уу? Юмн цогцсон юм уу? Юмд орсон юм уу? Дүү зөгцсөн. Аа, дүү цогцсон юм уу? Дүүг нь хин гэдэг. Базар сад. Базар Базар сад. сад гэдэг юм уу? Чи хин хинтэйг амьдардаг вүлээ? Аав ээжтэй агаатай. Манад эмээ амьддаг. Оо, тийм үү. Эмээг нь хин гэдэг. М. М. Имэйл гэдэг тийм. Эмээл гэдэг юм. Эмээ. Аа, за за за. Чамд супер хүчтэй баатрын хувцас байдаг уу? Спайдерменийн хувцас байгаа юу? Байхгүй. Байхгүй юу? Тийм хувцастай болохыг хүсэж гин үү? Чи тэгтээ Спайдермен гэж мэдгүй. Би тэнхүү уцтай бас хоёр зэнзавтай. Хоёр динозавртай. Цэнхэр цамцтай гэсэн үү? Цэнхэр хувцастай юм уу? Бас нөгөө одтой өмдтэй. Одтой өрөөтэй юм уу? Өмд юм. Одтой өмд. Аа, одтой өмд өмд. гэдэг юм. Ястал нөгөө чихэн хатуу гэж эхэлсэн чи. Манай эрхлэгч минь чихэн хатуу шүү. Банзаргчаа. Жаахан чанга яриарай заа юу. За юу. За гэлч. За Ой, зүйтэй тэгж яриа шүү заа юу. Тэгвэл чамд супер баатрын хүч байдаг уу? Хүч. Хүч. Байгаа юу? би айман өчтэй тогтдог, айман гүдэг. Тийм үү? Амар хүчтэй цогт юм уу? Банзаргчаа. Чи өөрийнхөө нэртэй адилхан тийм хүн таних уу? Танан Банзаргч гэж хүн таних уу? Ямар хүн бэ дээ? м Чи дуучин банзаргч гэж мэдэх үү? Аа? Юу? м, м. Гэдэг нь юу гэж байгаа? тийм дэшин үг Аа зөө зөө зөө. Тэр хүн ямар дуу дуулд юм бол мэдэх үү? мэдэн. За тэр дууг нэг дуулчих идэх үү? Эвэхэ эвэхэ экнишэн дитэ зэтэн зөө зөөгэ экнишэн эвэхэ эвэхэ экнишэн зэтэн тэ шугала энданта Гэрээ. За байж байгаа. Энэ чи юу болоо явчих вэ? Энэ Энэ ванзрагчийн дуу яг мөн үү? асуултандаас ойлголцсонгүй битээр бас ойлголцсонгүй. Би өгөн нөгөө лодон банзрагчийг асуусан байхгүй юу? Тэгсэн чинь маань нэр өөрийгөө бодоо явчлаа. Банзрагчийнхаа уучлаарай. Мэднэ гэхээр би одоо эрүүдэ цагаад гэх юм болоо гэсэн чинь эрвэхэ эрвэхэ. За Банзрагч тэгвэл одоо юунаас айдаг вэ? чан чон. Аа гэдэг тэрнээс айд юм уу? Яаж би дуурдаг? туулаа айдвэ би бас муу айдвэ А муур туулаа хоёрноос айдгүй юм уу? Яагаад айдгүй? Би муу муу туулаа хөөхөн байдтай айдвэ Аа, хөөхөн байдаг учраас айдаггүй юм байна шүү дээ, тийм ээ? Аа, тэгвэл чи чон чон яагаад чонноос яагаад айдээ? чон надаас ааддаг Хазтай юм уу? Чи чонд хазуулж ирсэн юм уу? Үгүй Аа зүгээр амар хаздаг юм шиг санагдд юм уу те? Шүдэн амар уу? ам биш эмзүүлсэн Имчлүүсэн. Аа аа Аа, чиний шүү. аа бас асуултаа бас андуурчлаа битээр. Битээр нэг хоорондоо нэвтрэлцэж өгөхгүй байх юм. Чонны шүдэг асуу шүд өөрийнхөө шүдэг имчлүүлцээ л гэж. Бандрагчаа ойлоо яах вэ? За болно те. За дахиад асуу асуу. За бандрагч чихэр идэж гин үү? үгүй Яна чихэн дуртай юм биш үү? би нэг л зөхөө авсан Аа, нэг л удаа авсан уу? Аа, Банзаргчаа. Чи цэцэрлэгт явдаг те? Танаас цэцэрлэг дээр хөөрхөн охин байдгүй. Аа? амангаа тэгээд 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 Өөр оо дөлөөнөө байдаг Дөлөөнөө. Амингоо дөлгөөнөө хоёр хөөх Чам юм тэр уу? хоёрын аль нь таалагддаг вэ? Дөлөөнөө. Дөлгөөнөө хөөрхөн үү? Гэдэг нь юу ч? Тийм дэсэн үг. Аа, за үгүй гэвэл яа дээ? Юм уу? Гүн гэх юм уу? Үгүй. А үгүй гэвэл үгүйгээ үгүй. үгүйгээ хэлчих юм уу? Аа, гэдэг нь тийм ээ гэсэн үг Чи юм уу? дөлгөөнөөг үнсэжсэн үү? Үнсээгүй байсан. Үгүй. Хүй. Энэ яагаад дуурайд байна? Яана. Дөлгөөнөөг үнссэн юм шүү ганц нэг удаа жоохон. Гэдэг нь юу лээ? Тийм. Тийм. Хэдэн удаа үнссэн? Хоёр. Хоёр удаа үнссэн. Хаана үнссэн? Духантай. Аа, за. Чи бэлгэн дуртай юу? Өвлийн өгнөөс бэлэг авч ирсэн үү? Авч ирсэн. Ямар бэлэг авсан? Машинтай бас тагтай бэлэг авсан. Юу тагтаа бэлэг авсан? Тагтай. Ийм нислэг тагтаа юу? Үгүй, тагтай. Таг. А ийм тагтаа бэлэг юм. Савны таг уу? Аа. Банзаргчаа чи шүлэг мэдхүү? Нэг гой шүлэг уншаад өгөөч тхүү. Аргалын утаа боргилсон гэ мэдхүү. Мэдхгүй. Тэгвэл болчмор болчмор гэ мэдхүү. Болчмор болчмор хөөхөнд бов талхан дуртай да. Мэдхүү. Мэдхүү. За За, тэгвэл уншия. тэгвэл тэр шүлгийг уншиж үзье. Ба Баж баж энийг Үргэлжлүүлэхгүй штэ эхнээс нь. за За. за энийг авчи. Болчмор болчмор хөөхөндөө бав талан дуртай өвөл болгоо даадаг та өвшин доо цуудаг та зэв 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 хөөхө бүцэдөө. Өө дунд дунд нь байхгүй болсон жив жив дуурдаг та гэдэг үг нь алга алгавчлаа тий. Зэзэн боднод хөө ингээд өвшдөг явдаг. Аа чи харсан уу? Жижигхэн болжмруудыг харсан юм уу? Чи тагтаа харсан уу? Харсан. Хаана харсан? Киний ажууд. Хин гэрээ хажуудаа. Аа энэ тагтаа биш юм уу? Биш цайдаа. Аа цагдаа штэ нэрээ тий. Саятан гэж сонслоо шүү. Саятан гэхэр ахар саятан гэж байна шүү дээ баг. Ана ас хаалга ангаалдаг ном там там ингээд ажил хийдэг карана каран тэгээд мөрөө тайзан. Өө том ажил хийдэг каран танаа том алгын мөргөөд эвдээ айцсан юм уу? Тэгээд аав янзлаад айцсан. Янзлаад хайцсан уу? Оо ямар мундаг юм Ямар бэ тий. мундаг аавтай юм бэ те? Чи ааваараа бахархсан уу? Үгүй. Аавыгаа мундаг гэж бодоагүй юм уу? Бодсон тий. Тэр үгээ мэдэхгүйсэн те? Сая бахархах гэдэг үгийг мэдэхгүйсэн те? Тий энэ эрхлэгч буруу ярьж байгаа нь те? Чи бэлэг авмаар байна уу? За тэгвэл бэлгэж өгье заяа. За. Хайр гэж юу юм бэ? Хязгааргүй. Хязгааргүй. Өстой гоё хэллээ. Йоо, жинхэнэ ойлгосон ганц асуулт байлаа. Ойлгосон асуултыг чи яг гоё хэллээ нэрээ. Банзархчаа баярлалаа чамд. За нэвтрүүлэгт орсонд маш их баярлалаа. Дүүд амжилт хүсье. Сайн сайхныг хүсье заа юу. За. За мундаг ирэх хүн болороо за. За. За тэгээд нэвтрүүлгийн зүгээс энэ хөрхөн бэлгийг өгж байгаа шүү заа юу. За. Ахтайгаа гэр бүлийнхэндээ хувааж идэрэй заа юу. За. Маш их баярлалаа. Баярлалаа. Баяртай. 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 Яа, явж явж байгаа төгсгөлд нь ста жинтэй авлаа да тий хайр бол Хязгааргүй. Яа. Ямар хөөхөн хүүтэй ярилцж баа. Тий. Яг нэг тийм хөөрхөн. Ийм сайхан инээдхөөр баяр баясгал аз жаргалыг одоо өгдөг учраас хүүхдтэй ярилцах үнэхэрийн үгээр хэлшгүй үзгээр бичишгүй гэдэг чинь л байдаг юм байна. Тий, маш гоё байна. Тэгээд маш их одоо энэ удирлын турш маш их энергийг, маш их эрч хүчийг Аз жаргалыг аз жаргалыг мэдэрлээ. Тэгээд Монголын үрс маш олон болох болтугай гэсэн одоо сайхан үгийг бас хэлмээр санагдаж байна. тий. Аха. Ингээд хэсэг хугацааны дараа эргээд уулзцгаая. Аз жаргалтай хормож бүр тантай хамт Номин Home Style чанарын баталгаатай эрүүл ахуйн шаардлага бүрэн хангасан хүнс Номин Foods. Нана нана хүүхэлтийн контент Lemon Cake TV. Ухаалаг ээжийн эрүүл сонголт Baby Cook. Амьдрал дамтны минь Боромхон. Өнөөдрийн нэгэн сайхан дугаарыг энэ хүргээд жаргая. Хүүхдээ сонсдог, хүүхдээ хайрладаг, хүүхдтэй цаг зав гаргадаг үзэгчдэд хамгийн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Ирэх 7 хоногийн энэ өдөр энэ цагта эргээд уулзцгаая. Та хүүхддээ үлгэр уншиж өгөөд халуун тээвэрлэлтээр бүүэлэн сайхан амарцгаагаарай. Баяртай. Баяртай.